Энэ бол миний хөдөлмөр сургууль хийдэг газар. Хөдөлмөр сургууль ажилтай их толтой. Одоо энэ талхаа лүлэн. Шахан ажилд авах олон найзууд болох дуртай. Ажил хийх тусмаа олон зүйлсээ сурдаг. Сэндвич хийх сурдаг, кофе хийдэг. Сүүдийн комитин гарган яадам турын кофе мэсний ажил сурсан. Би хийсэн би. Гудуд би энэ дадын хийдэг. Гудуд би кафе үйд хийстэй. Кафе. Миний хувьд ажил бол амьдрал, эцчихүүч. Баяр хөөр ачаргал дөрөв байх дуртай. Лэвэн та. Энэ таны лайлын зүйл. Тэгээ энэ даунтай найзууд хүүхдүүд маань бас ийм кофе шоп ажилуулдаг гэд өрт маань найзууд ирчихсэн гэд. Даун синдромтай хүүхдүүдийг бусдад илүү ойлгуулах юу гэж боддог. Одоо тийм бусдаас нэг тийм өөр биш. Нэг л адилхан хүмүүс гэдгийг ойлгуулахыг хүсдэг. Хүнэш баярлаж ажиллаж сосох сайхан. Хүнэш сайхан. Мөрөлд сайхан. Цагаан юм төлгөө олно. Гэвэл аваавал төлгөө алахтаа аваад зүс аваад талхан аваад амар хэв авш. Эхтэй хатаж жүгт. Э хүн мэдгэд төвшүүлээ за. Манда